хурлуудын үеэр ирэх зочид төлөөлөгчд нь Аз зэрэглэл буюу төрийн тусгай хамгаалтанд авч байна. Зочдын аюулгүй байдлыг хангаж ажиллахаар цаг дэгийн ерөнхий газар, замын цагдаагийн газар, тагнуулын ерөнхий газрын дэргэдэх төрийн тусгай хамгаалтын газар хамтран ажиллаж байгаа юм. Дээр газрууд хамтран замын хөдөлгөөнийг хэрхэн зохицуулах вэ? Аль бүсээр хамгаалтын ажлыг явуулахыг наривчлан гаргахаар ажиллаж байгаа гинэ. Замын цагдаагийн газраас бидэнд дараах ерөнхий мэдээллийг өглөө. За иргэдэд уриалгад сая одоо өнгөрөгч 4 сарын 2021-ний өдрүүдэд бас маш их хэмжээний түгжрэл бас бусад замуудад олон замын хаасны улмаас бас нилээдгүй түгжрэл бүхэн жолоочны дунд үүссэн байж байгаа. За өнөөдрийн байдлаар ихэд зүгээр одоо хэвийн өдрүүд ч гэсэндээ бас нийт Улаанбаатар хотод нилээдгүй ачаалттай байдаг. За ороо ажил тарах цагаас ч юм уу өдрийн цайны цагт өглөө ингээд маш их ачаалттай байгаа учраас яг одоо энэ хурал зөвлөгөөн болж байгаа энэ үеүүдээр аль болох одоо нийтийн тээврийн хэслийг сонгож үйлчлүүлээрэ гэдэг нь бас харуулж хэлмээр байна. Улаанбаатар хотын цагдаагийн газраас тодорхой мэдээллийг бидэнд өгсөнгөө. Учир нь АСЭМ-ийн мэдээллийн төв нэгдсэн байдлаар мэдээллийг өгнө гэсэн дээрээс ирсэн тушаалын дагуу ингэж байгаа гэж тайлбарласан юм. Хаана ямар зэргийн хамгаалт авах, аль замаар зорчихгүй байх вэ гэдгийг иргэд мэдэх ёстой. Гэхдээ АСЭМ-ийн мэдээллийн төв хангалтгүй ажиллаа хийж байна. За 4 сард болсон парламентийн түншлэл гэсэн энэхүү уулзалтын үеэр бол хотын төв орчимд А зэргийн зэрэглэлийн хамгаалт авч ажилчид болоод явган зорчигчд ажилласаа гарч чадахгүй эсвэл явган зорчигчд замаар чөлөөтэй нэвтрэх боломжгүй байсан. Тэгвэл удахгүй болох АСЭМ-ийн дагалдах хуралдааны үеэр аль аль замууд дээр тусгай хамгаалалт авч аль аль орчимд одоо хаалт хийх вэ гэдэг мэдээллийг авах зорилготойгоор бид Улаанбаатар хотын цагдаагийн газар ирсэн. Ерөнхийдөө замын цагдаа болоод энэ цагдаагийн газрууд дээр бол мэдээлэл бол одоогор байхгүй байна. Учир нь АСЭМ-ийн мэдээллийн төв болох нэг газраас нэгдсэн мэдээллийг өгнө гэснээр биднийг буцаасан юм а. Дээд түвшний уулзалт болох дагалдах хурлуудын үеэр автомашины дугаарыг хязгаарлалт хийх томоохон худалдааны төвүүдийг цагийн хуваарьт нь өөрчлөлт оруулж байна. Шангрила, Чингис, Туушин зэрэг 40 гаруй зочид буудалд зочид төлөөлөгчд байршгаар байгаа. Төлөөлөгчд байрлсан зочид буудлыг цагдаа төрийн тусгайгийнхан хамгаална. Мөн дээрх хамгаалтын бүсэд хит хит орон сууц багтсан байгаа. Иймээс хамгаалах бүсэд багтсан газар амьдардаг иргэд хэрхэн гэрлүүгээ орж гарах вэ гэдгийг зохицуулахар тухайн айл өрхүүдийг бүртгэж эхэлсэн гэн. Өөрөөр хэлбэл урчлан бүртгүүлээгүй иргэд зочид ирс үед хамгаалтын бүс буюу төлөөлөгчд байрласан зочид буудлын зэрэгцээ оршин сууж байгаа орон сууц руу орж гарах боломжгүй болж байгаа юм. Гэхдээ аль аль орон сууц энэхүү хамгаалтын бүсэд багтаж байгаа гэдэг нь өнөөдөрч мөн тодорхойгүй байна.